Жохлыг шударгаараа шуурхай оройтой оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Өдөж та бүхэнд орой амар амгалан айлтгая. Жохлыг шударгаар шуурхай өргөн өрөөтэй оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Хүлээн авч үзнэ үү. Оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээгээр хөгжлийн бэрхшээлтийн хүүхдийг сэргээн засах сорхогтон төв нээлттэй хийлээ. Тусгаар тогтнолын өдрийг тохиолдуулан олон төрлийн арга хэмжээд зохиолоо. Хотын инженерийн шугамд шүүрэн шанах шиг их цооролт үсэд байна. Тэр мэдээллүүдийн дэлгэрэнгүй болон бусад мэдээллийг хүргэх болно. Оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээгээр дараах мэдээллүүдийн дэлгэрэнгүй хүлээн авч үзнэ үү. Орхон аймагт их хэмжээний цас орсонтой холбоотойгоор цасыг цэвэрлэх, малчдад зам гарц гаргах үйл ажиллагааг зохион байгуулж байгаа. Харин засаг даргын захирамжийн дагуу хот доторх замын цас цэвэрлэгээ, мөн бүх нийтийн цэвэрлэгээг зохион байгуулж байгаа юм. Үүнтэй холбоотойгоор иргэдийн эрх ашигын төлөө, мөн хүн ардыг бэртэж гэмтгээс урьдчилан сэргийлж аж ахуй нэгжүүдэд ойр орчмын 50 м квадратын цасыг цэвэрлэх халтрахаа гулгааг аюулгүй болгох үүрэг даалгаврыг өгсөн байдаг. Тэгвэл үүрэг хариуцлага биелүүлээгүй аж ахуй нэгжүүдээс болон 15 хүнд олон хөнгөн бэртээд байна. Аймгийн засаг даргын шуурхай хуралдаан болж өндөрлөө. Хуралдаанаар хийгдсэн мэдээлэлд Эрдэнэтотын хэмжээнд халтрахаа гулгаатай холбоотойгоор 23 иргэн халтарж унаж бэртжээ гэсэн мэдээлэл бүсийн онцлогоо эмчилгээний төвөөс хийлээ. Түүнээс дийлэн хувь нь хүүхдүүд байсан юм. Бас хүүхдүүдэд сургуулийн орчинд бэртэж гэмтэж яаралтай тусламж үйлчилгээ авчээ. Түүнээс 15 нь эмчийн тусламж үйлчилгээ авсан бөгөөд насны хувьд 10-аас 82 насны иргэд байлаа. Эдгээр бэртсэн иргэдийн байршлыг тодруулбал 15 настай эмэгтэй хүүхэд 3.17 байрны хажууд, мөн 10 настай эрэгтэй хүүхэд 13 дугаар сургуулийн орчимд, 14 настай хүүхэд маргад сургуулийн орчимд нэг иргэн дэлгүүрт үйлчлүүлэх гэж байгаад, 14 настай эмэгтэй хүүхэд 14 дугаар сургуулийн орчим халтарж унан бэртэн, үе мөч сунах шилбэний артериас суугарах зэрэг гэмтэл авч гипстүүлсэн байгаамаа. 82 настай өндөр насны хувьд өөрийн эзэмшлийн хашаанд амбартаа халтарж унан бэртсэн талаар бүсийн онцлогоо эмчилгээний төвөөс мэдэгдлээ. Тиймээс эдгээр бэртсэн хүүхдүүдийн сургуулийн удирдлагуудтай холбогдох нөхөн олголт гаргуулахыг боловсролын газрын дарга бүсийн онцлогоо эмчилгээний төвийн захирал нарт аймгийн засаг дарга үүрэг болголоо. Учир нь ойр орчмын халтргаа гуулгаа цасны цэвэрлэгээ хийж аюулгүй байдлыг тогтмол хангахыг хотын бүх аж ахуй нэгжид үүрэг болгосон бөгөөд цэвэрлэгээ хангалттай хийгдэггүйгээс үүдсэн иргэдийн эрүүл мэндийн нөхөн төлбөрийг тухайн аж ахуй нэгжээс гаргуулна гэсэн. Харин Баян өндөр сумаас 100 гаруй малчин өрхийн 10,000 гаруй малд зам гарц нээж 150 км замд цас цэвэрлжээ. Цаашид 13 чиглэлд 275 км зам гүвээ гаргах шаардлагатай ч техник хэрэгсэл, бензин тосны хүрэлцээ бага байгаа талаар мэдээллээ. Иргэд бол 10-аас 82 насны ийм иргэн байна. Орц гэрийнхээ гадаа гэрийнхээ амбар дотор халтарч унсан 7 байна. Гамбатрын алтчин гээд 15 настай эмэгтэй хүүхэд 3.17 хажууд халтарч унсан. Золбаатарын Хүслэн 10 настай эрэгтэй 13 дугаар сургуулийн орчимд халтарч унсан. Эрдэнэтийн их төгөлдөр 9 настай эрэгтэй бүжгийн бэлтгэл хийж хагаад зааванд халтарч унсан байна. Дарам мэрэгчийн азсраг гээд 14 настай эрэгтэй хүүхэд маргад дээд сургуулийн ойролцоо халтарч унсан байна. Данаагийн оюун чимэг дэлгүүр дотор шатруу халтарсан гэсэн дэлгүүр нэг мэдэгдсэнгүй. Дүүрэн баярын намуун дээр 13 настай эмэгтэй 14 дугаар сургуулийн орчим халтарч унсан байна. Эдгээр иргэд бол нэг онц ноцтой гэмтэл бол гараагүй. Үе мөч сунах, шилбэний хавчаараас сугарах гэсэн юм гэмтэл гарсан. Эрдэнэгийн 1-ээс 4 дугаар гудамж, 11-ээс 14 дугаар гудамжтай хоёр талын өгсөх зам, дэмж баг дотроо нарлаг дэмжийн 1-ээс 8 дугаар гудамжны хоёр талаар ордог өгсөх замууд, зүүн дэмжийн 1-3 дугаар гудамж хоорондын гоор талын хэсгүүд, баруун дэмж 1-ээс 4 дугаар гудамжны өгсөх зам, 4 дугаар гудамж хоорондох хэсэг, шүүхийн шийдвэрийг зүүн талаар өгсөх зам. Цаашдаа Баян өндөр сумын хэмжээнд бол нэг
13 байрлалд 275 км зам даваагүйг гаргах зайлшгүй шаардлагатай байна. Энд бол авто гэрээ дээр ажиллаж байгаа улс техник хэрэгсэл нь бас хүрэлцдэггүй, халтаж булгаад явдаггүй. 91 5 км замыг бол нэг цаг орчимд бол нэг өдөрт бол гаргаж, нэг цагт бол 5 км замыг бол гаргаж байгаа. Тэгэхээр энэ нэг цагт ажиллаж байгаа 40 литр шатхан зарцуулдаг юм. Энэгээр бодох юм бол энэ 13 байрлалд нэг удаа зам гаргахад 5 сая 162 мянган төгрөгийн урдсан тооцоо гарч ирж байгаа. Бид нар бас нэг жоохон технологи сайжруулах чиглэлээр нэг тоног төхөөрөмжөд авах гээд хэдэн юм захиалчаад байгаа. Аймгийн засаг даргын албан даалгавар гарлаа л гэж хийж байгаа байгууллага байна уу? Түмэн жаргал дарга Бат сүмжтэй холбогдож 13 дугаар сургууль, маргад дээр сургууль тэр дэлгүүрийн тодорхой болгоорой. 14 дугаар сургуулийн орчин халтаж унаад гидл авсан хүмүүсийн төлбөрийг гаргаж өг. Цагдаагийн байгууллага хамтарч оролцоорой. 90 захын тухай хууль тэр янз бүрийн хууль дүрм байдаг баг. Гүйсэн хурсан байж шүү дээ. Тэр гидл үстэй. За ахын гидлийг бол бидгэн одоо ямар ч аргагүй. Тэр хүний өөрийнх нь хариуцлага асуудал. Бид журмалсан зэгсэлт гэж оролдож байна. Тэгээ надад энийг ингэж аргамж явуулаа, ийм хэмжээс ардыг гаргуулж өглөө гэдэг. Тэр албан байгууллага өөрсдийн хариуцсан талбайгаа цэвэрлэхгүй бол тэгж төлбөр төлдгийг ойлгох ёстой. Ингээд ирэхээр аандаа наадах чинь сайжирна. Мөн цас их орж байгаатай холбогдуулан зам хааж хөдөлгөөнийг хязгаарлаж байгаа. За тэгвэл Эрдэнэ төртөөнөөс Улаанбаатарын чиглэлд аялах суудлын галт тэрэгний ачаалал ихссэнтэй холбоотойгоор нэмэлт вагон тавьсан. За гэвч дүүргэлт 50% байгааг Эрдэнэ төртөөнөөс мэдээллээ. За харин зам хаасан нөхцөл байдалд Эрдэнэ төртөө Улаанбаатар төмөр замтаа хилцэж вагоны нөөцлөлтийг шийдэх анхаарал тавих хүсэлтийг аймгийн засаг дарга Батлууд хэлсэн юм а. Суудлын вагоныг аливаа өртөө зөвлөдөг нөөцлөлт зөвхөн Улаанбаатартай байдаг. Зөв бид нар цаг агаар мэдээ хараад цас орох гинэ гэдэг энэ мэдээлэлээр тэрний хоёр заснаар бол 2 удаа тусаа галт тэрэг болсон. За бусад үе түрүүний 7 оны 4 дахь 5 дахь сард бол дандаа нэмэлт вагонууд аваад байгаа. Үндсэн суудлын дээр кофений вагон 2 юуны паскартын вагон 2 тэгээд овшогон 4-ийг нэмж байгаа. Тэгээд дүүргэлт дандаа 50% л явсан манайх. Зам нээлттэй нөхцөлд ерөөсөө хүмүүс вагонд суудгүй бид нэмж аваад байдаг. Сүүлдээ Эрдэнэгийн захиалгаар маш олон вагон яваад байдаг. Дүүргэлт нь 50% хүртээ өгөөтэй л ингэж явж байгаа. Зөв зас орсон нөхцөлд бид нар вагон дандаа нэмж авч байгаа. Шуурхай хуралдааны төгсгөлд эрүүл мэндийн газар, эрүүл мэнд нийгмийн даатгалын хилтэс, за групп тогтохдоо ширээний ардаас биш тухайн айл өрхүүдэд очиж судалгаа хийж ажиллахыг үүрэг болгосон юм а. За мөн итгэлийн зээлийн төсөв болох 200 гаруй сая төгрөгийг олгох гарц гаргалгааг яаралтай гаргаж, за хуулийн хүрээнд хэрэгцээтэй байгаа өрхүүдэд ялангуяа бичил өрхийн бизнес эрхлэгчдийг дэмжин ажиллаж, ажилгүйдэл ядуурлыг бууруулах, тэдний санал санаачлагыг дэмжиж түлхүү анхаарахыг холбогдох хилтэс агентлаг албадын дарга нарт анхаарууллаа. За мөн сургуулийн гадна худалдаа эрхэлж байгаа дэлгүүр цайны газарт хяналт шалгалт явуулж, шарсан хуурсан хүнс худалдаалахгүй байхыг мэргэжлийн хяналтын газар, боловсролын газарт үүрэг болголоо. 80 аж ахуйн байгууллага 4250 м². Нэмэн өртөг шингэсэн эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх Эрдэнэтийн брэнд бүтээгдэхүүн үйлдвэрлэхэд дэмжлэг үзүүлэх зорилгоор аймгийн засаг даргын тамгын газар, за дэлхийн зүүн олон улсын байгууллага хамтран Орхон аймгийн оёдол сүлжмэл эрхлэгчдийн дунд за сүүлийн үеийн загварын чиг хандлага эсгүүр өнгөний зохицол зэрэг за онлын мэдлэгийн сургалтыг зохион байгууллаа. Нэмэн өртөг шингэсэн эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх Эрдэнэтийн брэнд бүтээгдэхүүн үйлдвэрлэхэд дэмжлэг үзүүлэх зорилгоор аймгийн засаг даргын тамгын газар дэлхийн зүүн олон улсын байгууллага хамтран Орхон аймгийн оёдол сүлжмэл эрхлэгчдийн дунд сүүлийн үеийн загварын чиг хандлага эсгүүр өнгөний зохицол зэрэг онлын мэдлэгийн сургалтыг зохион байгууллаа. Урлах эрдэмтэд сургуулийн тэнхимийн эрхлэгч эдит профессор Нямцэцэг магистр багш инх жаргал нар 2 өдрийн турш 22 цагийн сургалт явууллаа. Сургалтанд Орхон аймагт үйл ажиллагаа явуулдаг 35 байгууллагын төлөөлөл оролцсон юм. Сургалтын үр дүнд оёдлын чиглэлээр үйлдвэрлэл эрхэлдэг эдгээр иргэдийн бүтээгдэхүүний нэр төрөл олширч бизнесийн чанар дээшлэнэ гэж үзэж байна. Орхон аймгийн нэмэн өртгийг хөгжүүлэх ажлын хэсгийн хүрээндээ оёдлын салбарыг чадваржуулах сургалтыг 2 өдрийн хугацаанд зохион байгуулж байна. Энэ сургалтаараа бид нар Орхон аймагт үйл ажиллагаа явуулж байгаа хувьцат компани, хоршоо, оёдлын цехүүдийн удирдлагуудыг чадваржуулах хүрээнд ажиллаж байна. Тэгээ 35 хүнийг
энэ сургалтанд хамруулан суралцуулж байгаа. Тэгээд энд бол янз бүрийн туршлагатай хүмүүс байна. Сургалтын гол өгч байгаа агуулга бол бид нар өнөөдөр яг эсвэр тэр ямар хандлага өөрчлөгдөд байгаа, ямар арга хэрэгслүүд байгаа юм. Өшөө дээрээс нь стил имиж, өнгө зохицол хэрэглэгчид өнөөдөр юу хүсэж байгаа, загварын хандлага нь ямар байгаа юм бэ гэдэг шинэ мэдлэгийг туршлагатай бизнесмэнүүдтэй өгөх зорилготойгоор зохион байгуулж байгаа юм сургалт байна. Оргил сүлжмэлийн бизнес эрхлэгчдийн ур чадвар салбарын хөгжил дэвшлийн талаар мөн ярилцсан юм. Энэ төрлийн бизнес эрхлэгчдийн гаргаж байгаа нэг алдаа нь өдөр тутмын үйл ажиллагаанд хэд анхаарал хандуулан нэмэн үртэг шингэсэн брэнд бүтээгдэхүүн гаргах зориггүй байгаа байдал нь гэдгийг мэрэгжлийн багш нар хэлж байлаа. За тиймээс энэ тал дээр мэрэгжил арга зүйн зөвлөгөө өгсөн юм. Эдгээр одоо бүтээлч хүмүүсийг Монголын үндэсний үйлдвэрлэл эрхлэгчд болгох өөр ингэсэн бүтээгдэхүүнийг гаргаж боловсруулах чадамжтай. Тэгээд Эрдэнэтийн гэсэн нэрийн брэндүүдийг үүсгэх ийм одоо зорилгыг бол агуулж байна. Тэгэхээр зүгээр одоо дор доороо өмнөх ажилдаа түүртэл зөвхөн одоо жижиг сажиг юм оёхтуудыг цаг хугацааг ингээ алдалгүйгээр нэгдэж нийлээд өөр ингэсэн хоршооллын системийг үүсгдэг ч юм уу тий. Үүгээрээ дамжуулаад өөрсдөө загвар гэдэг зүйлийг илүү сайн судлаад тэгээд тухайн загварын бэлэн бүтээгдэхүүнийг өөрийнхөө нэрийн марк шашиг одоо үүсгэж өвгөрөө дамжуулаад зөвхөн Эрдэнэттэй төдийгүй Улаанбаатар хотын эрхлэгчид бүр Монгол улс даяар бүр цаашлаад хилийн чандлуу гаргасан бүтээгдэхүүнийг боловсруулах хэрэгтэй гэж би бодож байна л да. Магадгүй одоо Эрдэнэт бол одоо өөр ингэсэн үндэсний тодорхой нэрийн брэндүүд байна. Гэхдээ одоо энэ үйлдвэрлэл эрхэлж байгаа хүмүүс дотор бол төдийлөн танигдсан үйлдвэрлэл эрхэлж байгаа нэг ч жоохгүй байхгүй. Тэгэхээр энэ бол хамгийн гол анхаарах ёстой асуудал гэдэг талаас нь бид нар бол ярилцж байгаа. Сүүлийн үеийн загварын чек хандлага хурдан хугацаанд өөрчлөгдөж шинжлэгдэж байна. За үүнийг дагаад хэрэглэгчдийн хүсэл сонирхолд нийцсэн бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэх асуудал хоёулын бизнес эрхлэгчдийн дунд гарч ирсэн. Тиймээс энэ чек хандлагыг даган хөгжөхөд онлайн мэдээлэл чухал юм. Өнөөдрийн сургалтаар тэр бүр мэдээд байдаггүй эсгүүр хувцсны сэлвэт, өнгө ба факторын тухай ойлголтыг мэдээж авснаас сургалтанд оролцогчид олзуурхаж байлаа. Багаас суралцж байгаа. 2 өнөөгийн сургалтанд сууж байна. Тэгээд багш нар нь аягүй сайхан мэдээлэл зөндөө олоо юм мэдэж сурч авлаа. Багш нартай баярлалаа. Чадсан. Ер нь одоо мэдхгүй дискурсын дээр бид нар чинь баг зэргийн мэрэгжлийн юу биш болохоор мэрэгжлийн талаас аягүй сайн зөвлөгөө өгсөн. Чадсан одоо загвар дээр бид нар төвлөлөө одоо яг ямар өнгөний сонголтоо ямар зохицох яах вэ гэх өнгөний сонголтоо зохицуулж чаддаг болоо гэсэн үг тийм. За юуны өмнө энэ сургалтыг зохион байгуулсан дэлхийн зөнгийнхаа хамт олонд маш их баярлалаа. Энэ сургалт бол маш өгөөжтэй, маш хэрэгтэй. Тэр тусмаа оёдлын үйлдвэрлэл эрхэлж байгаа бидний одоо биднэрт өөрсөнд ч маш их хэрэгтэй. Биднэрт олдж байгаа ажилчдын одоо хувьд зохион бүтээлтийн мэрэгчлэлтэн гэдэг бол маш ховор. Тэгэхээр мэрэгжлийн зохион бүтээгч, мэрэгжлийн дизайнерууд ирээд загварын чиг хандлага, загвар гэж юу, стил гэж юу, мод гэж юу, тухайн үйлдвэрлэл эрхэлж байгаа, тухайн бүтээгдэхүүн хийж байгаа хүн яаж одоо загвараа сонгохын тулд юу анхаарах ёстой, энэ бүх мэдээллийг бол маш дэлгэрэнгүй, маш орчин үеийн чиг баримжаатай, маш онцлогтой тийм сургалт болж байна. Зохион бүтээлтийн хувьд бол мэрэгжлийн зохион бүтээгч, инженер энэ хоёр хүн маань бол Монголдо бараг топ гэж хэлж болохоор хоёр дизайнер ирсэн байгаа. Энэ нь бол одоо манай Эрдэнэтийн хувьд маш их олзуурхууштай, маш том сургалт болж байна гэж би хувьдаа үнэлж байгаа. Энэ хүмүүс ч гэсэн тэгж бодож байгаа. Энэ бол яг манай салбарт бол бүр нэн чухал хэрэгтэй байгаа сургалт. Ирсэн хоёр дизайнертай, их жаргал багштай, нэм цэцэг багштай маш их баярлалаа. Цаашдынх нь уран бүтээл, ажил үйлсэд өндрөөс өндөр амжилт хүсье. Орхон аймагт үйл ажиллагаа явуулж байгаа оёдлын бизнес эрхлэгчдийн дунд мэрэгжлийн эсгүүр зохион бүтээгч байдаггүй. За үүнээс шалтгаалаад сүүлийн загварын чиг хандлагыг дагах боломж гарч ирдэггүй. Тиймээс зохион бүтээлтийн үндэс техник зааварчилгаа зэрэг мэрэгжлийн арга техникийг зааж танилцуулсан юм. 2002 оноос эхлэн Монголын залуучуудын холбооноос иргэний ангаа өргөх ёслолыг зохион байгуулж ирсэн. За энэ жил Орхон аймагт 1620 хүүхэд 16 нас хүрч иргэний үнэлгээ гардаа авч байна. За тэдний төлөөлөл болсон 80 хүүхэд иргэний ангаа өргөх ёслолд оролцож байна. За тэгвэл ёслолыг тусгаар тогтнолын баярын өдрийг угтан зохион байгуулсан бөгөөд энэ хүрээнд оюутнуудын дунд дэвжээ тэмцээн соён яруу найргийн уралдааныг зохион байгуулсан юм а.
1924 оны 11-р сарын 26-нд Монгол улс анхны үндсэн хуулиа баталж дэлхийд даяар туурах тусрал улс болсноо зарласан. Тиймээс энэ өдрийг улс тунхагласны баярын өдөр хэмээн бүх нийтээр тэмдэглэн өнгөрүүлдэг юм. Энэ өдрийг өгтөө Орхон аймгийн хэмжээнд нэлээдгүй олон арга хэмжээ зохион байгуулагдлаа. Тодорхойлбол 16 нас хүрч иргэний үнэмлэхийг гард авч байгаа сурагчдын иргэний андгаа өргөх ёслол болсон юм. Энэ жил манай аймгаас 1620 хүүхэд иргэний үнэмлэх авах насанд хүрч байгаа бөгөөд за үүний төлөөлөл 80 орчим хүүхэд иргэний андгаа өргөн Монгол улсын иргэний үнэмлэхээ гардаа авч байна. Ер нь иргэний үнэмлэхээ авсандаа баяртай байна. Тэгээд одоо ингээд албан ёсоор Монгол улсын иргэн болсондоо бас баяртай байна. Тэгээд өнөөдөр бас надад иргэний үнэмлэхээ авч байгаа бүх толгондоо баярын мэндийг хүргэж байна. Оны иргэн бодсон уу? Би инженер болж байгаа. Тэр нэхийг үе хийж бүтээл. Би баярын дөрөвдүгээр сургуулийн 11-ийн ангид сурагч гээ урамч болсон иргэн бол иргэнээр аваад үнэхээр баяртай. За энэ улс тусгын ёслолын баярын өдрийн мэндийг хүргье. Ингээд Монгол улсынхаа иргэн хууль ёстой болж байгаад үнэхээр баяртай байна. Тэгээд айгүй азтай санагдлаа. Ийм хүндэтгэлтэйгээр авах гэдэг бол үнэхээр гоё. Би хууль зүйн мэргэжлээр сарна гэж үздэг. 16 наснд хүрсэн иргэд за эрхээ эдэлж үүргээ ухамсарлах цаг ирснийг албан ёсоор сануулan иргэний үнэмлэх олгодог билээ. Тиймээс энэхүү арга хэмжээг 2002 оноос эхлэн 15 дахь жилдээ Монголын залуучуудын холбооноос зохион байгуулж байна. Манай аймгийн тухайд сүүлийн 4 жил дараалан энэ арга хэмжээг зохиож байна. Монгол улсын иргэний андгаа хөстэй зохион байгуулах зорилго нь залуучуудын хүндээ ekonomik хөгжүүлж төр улсаа эрхлэн дээдлэх их хууль түмнийхээ өмнө хүлээх хариуцлагатай үүргээ ухамсарлан чин шударгаар амьдрах төв соёлоо бахархах хүслийг төлөвшүүлэх зорилгоор 16-наас хүрч байгаа төвүүд энэ өдөр Монгол улсын иргэний үнэмлэхээ гарган авч Монгол улсын ард түмэн иргэдийнхээ өмнө андгаалын иргэний үнэмлэхээ ёслолтойгоор хүлээн авдаг юм. За энэ ажлын ач холбогдол бол иргэн болсон гэдгийг охин сорлуулах. Тэгээ өнөөдөр хүүхд байдаг эрхээ эдэлж өнөөдрийг үрсэн бол одоо иргэний үүргээ биелүүлж эхлэх басныг нас сануулах. Дээр нь бол одоо эх оронч үзэл тийм ээ. Одоо энэ бүхнийг одоо бадрааж өгөх зорилготой л үйл ажиллагаа юм. Би хувьдаа мундаг хүүхэд гэж юу юм бэ гэж боддتي. Онц сурдаг хүүхдөө тийм ээ. Соёл спорт урлагийн авьяастай хүүхдөө. Би л бүгдээр л мундаг хүүхэд. Илүү мундаг хүүхэд гэдэг бол эцэг эхийнхээ үгэнд ордог. Эх орноо хайрладаг юм л хүүхдийг мундаг хүүхэд. Ясны мэдээ. Мөн анхны үнцэг хууль батлах зөвдөр тусгаар тогтнолын үнцнийг өсвөр үе залуучуудад хүргэх зорилгоор дивжээ тэмцээн зохион байгууллаа. Тэмцээнд Орхон аймагт үйл ажиллагаа явуулдаг мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төв ихтэй сургуулийн 3 баг 40 орчим хүүхэд оролцлоо. Баг тамирчид тусгаар тогтнол түүх соёлын мэлгээр өрсөлдөн 5 даалгавар биелүүлэн оролцсон юм. Тэмцээний 1-р харинд дотгон бэлгийн нэрмжид технологийн сургалт орсон бол 2-р харинд хөдөө аж ахуйн мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төв, 3-р харинд Орхон мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төвийн баг тамирчид орсон юм. Манайх хөдөө аж ахуйн мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төвөөс багийн бүрэлдэхүүн гэх юм бол 12 хүүхэд оролцож байгаа тийм. Мэргэжлийн төвөөс 12 хүн бүрэлдэхүүнд орж байгаа. Тэгээ гол одоо дэвшүүлж байгаа санаа ихэр болоод одоо бол Монгол улс төрийн уул уурхай ашигт малтмал одоо хөгжиж байгаа. Тэгээд одоо өмнө одоо түүхтэй байсан газар одоо хөндөж болохгүй гэсэн газрыг одоо үл тоон одоо ухад сантич байгааг нь одоо бид нэр зүгээс юу эсэргүүцэж байгаа талаар зүйлийг зөрчсөн байгаа. Энэ нь болохоор яг одоо нэг саний систем нэг юу ашигт малтмал газар юу дуул урахад байгаа юу толгойд юу өмнө дайм болж исэн газар л болохгүй юм хийх гээд байна гэдгийг одоо өөрсдийнхөө гаргасан. Бид нэр тэмцээнд 12 он бэлдсэн. Тэгээд одоо шинэ олж мэдсэн зүйлхээр бид нар тусгай тогтнол гэдэг яг юу вэ гэдгийг одоо багийнхын нийт гишүүдээр бид нар сайн ойлгож авсан гэж бодож байна. Мөн энэ өдөр зориулж соён яруу найргийн наадмыг зохион байгууллаа. Наадмын эхний шатанд 38 найрагч бүтээлээ ирүүлснээс шалгарсан 18 нь оролцлоо. Оролцогчид удирдамжийн дагуу тус бүр 2 шүлэг уншиж, шалгарч үлдсэн 10 найрагч оршихуй сэдвээр 5 минутын шүлэг бичиж өрсөлдсөн. Тус наадмын 1-р байранд яруу найрагч Бат Жаргал, 2-р байранд Сосор Арам, 3-р байранд Цэн Давиш нар орлоо. Эрдэнэт хотын шугам сүлжээнд шүүрэн шанах шиг болтлоо цоорж гэмтсэн гэмтлүүд гараад байна.
За тодорхойлбол өнгөрсөн 7 хоногт нийт шугам сүлжээнд 5 гэмтэл гарч өнөөдрийн хүртэл засвар үйлчилгээг хийж байгаа юм. За тэгвэл өнөөдрөөс эхлэн 4-р микрт шугамын гэмтэл, за мөн 6-р микрийн 1-2-р байрны цэврийн шугам, за гоёлбагийн эрх бүжин цэцэрлэгийн халаалтын шугамуд, за шинээр цооролт гэмтэл араас гарсаар байна. За энэхүү мэдээллийн дэлгэрэнгүй хүлээн авч үзнэ. Өнгөрсөн 7 хоногийн байдлаар Эрдэнэ хотын шугам шүүлжээнд 5 гэмтэл гарсан ч за өнөөдөр шин цооролт гэмтлүүд гарсаар байна. За өнгөрсөн 7 хоногийн тухайд 6 дугаар хорооллын авто замын доогоорх 3 зүгийн шугамд гэмтэл гарсныг засварлаж, за өнөөдөр хэрэглээний халуун усыг тавьж айл өрхүүдийг хангах болсноо мэдгдлээ. За мөн 11 дугаар хороололд хэрэглээний халуун усны шугам, халаалтын шугамд гэмтэл гарсан. За гэмтлийн шалтгаан нь айл өрх угаалгын машин холболтыг буруу хийсэнтэй холбоотойгоор халуун хүйтэн ус холилдож гарч байсныг Эрдэнэ тус дулаан түгээх сүлжээ орон нутгийн өмчит компаниас засвар хийж хэвийн горимд оруулсан байна. За харин Кувейтийн шугамын засвар дуусахаар тухайн хорооллын цэврийн шугамыг засварлана гэсэн юм а. За 5-2 дугаар байрны урд шугамын гэмтэл гарч аваарын байдалтай байсныг зогсоож хуучин шугамыг шинэ шугамтай холбох ажлыг эхлүүлжээ. За тухайн гэмтэл гарсан хэсэгт 2012 онд орон нутгийн хөрөнгө оруулалтаар хийсэн шинэ шугам орж байгаа гэдгийг мэргэжлийн байгууллага хэллээ. За дараагийн цооролт 3-13 дугаар байрны подголд хэрэглээний халуун усны шугам цоорсон бөгөөд за 10 м урт шугамыг солих шаардлагатайг сөөхтөн хамтран засварлаж солих ажлыг хийж байна гэлээ. Хамгийн сүүлийнх нь 6-гийн 25 дугаар байр буюу 2008 онд шүүхийн шийдвэр гүйцэтгэлийн албаны байрж ашиглалтанд оруулсан байр бөгөөд за хэрэглээний халуун усны шугамд цооролт үүссэн. За 35 м шугам солих шаардлагатай байгаа талаар хотын захирагчийн албанаас мэдээллээ. За бид бүхэн бол хуучин турбааг сольж байгаа. Үндсэндээ бол 10 жил болсон турбаа одоо ингээд гэмтсээ ийм аваарын ажил хийгдэж байна. За 11-р хороолол дээр бас хэрэглээний халуун усны шугам болон халаалтын шугамд гэмтэл гарсан. За энэ гэмтлийн шалтгаан бол одоо бас айл өрх угаалгынхаа машины холболтыг буруу хийснээс за өнгөрсөн 5 дахь өдөр бол манай Эрдэнэ тусынхан очоод холболтын зөв болгож засварлсан. Одоо халуун хүүт ус холилдож гарч байгаа асуудал бол янзлагдсан. За одоо цэвэр усны шугам гэмтэлтэй байгаа. Кувейтийн гудамжны аваарын ажил дууссаны дараа энэ ажлыг эхлүүлэхээр төлөвлөж байна. Мөн 4 дахь ажил нь бол 3-13 дугаар байрны подод хэрэглээний халуун усны шугам цоорсон. За мөн 6-гийн 25 дугаар байр энэ бол одоо манай шүүхийн шийдвэр гүйцэтгэлийн албаны барьсан байр байгаа. За энэ дээр хэрэглээний халуун усны шугам буцах дээр нь бол нийт 5 удаа цооролт үүссэн. Зарим нэг айлууд нь өөрсдөө схем өөрчлөж бус тайлуудаа оролцсон юмуд байна лээ. Шалны дулаалт эднэ шууд хийгээд хайчингууд бус тайлын дулааныг булаагаад авцсан. Үүнээс болоод ерөөсөө нөгөө айлууд нь зарим хаалга ажиллахгүйгээс шалтгаалаад юм өндөртэй асуудал үүсэж байна. За 5-24 дугаар байрнаас нэг гомдол манад нэг ирж харагдаагүй. 5-40 41 гэж ирсэн дээ. Тэ. Тэгээд авах шаардлага манайх болохоос бүх айлуудаа үзээд гормоо шалгаж үзээд буцаагаад нэг нэмэлт ноцоос тавих шаардлага байнаггүй бүх их гаргаад эхнээс зэгслээд яваад баг дуусчих байх хэрэгтэй доо. Тэгвэл өмнөх шугамнуудын эвдрэл гэмтлийг засаж амжаагүй байхад өнөөдөр дахин шугамын цоорол гэмтэл нэмж гарч эхэллээ. Тодорхойлбол 416 418 дугаар байрны дунд хуудгаас White House дулааны шугам авч за муу гагнаснаас дахин орон нутгийн өмчит компанид засварлах шаардлагатай болсон гэлээ. За энэ ажилтай холбоотойгоор 4-р микрийн хойд хэсгийн айл өрхүүдийн дулааныг хязгаарлах болсныг Эрдэнэ тусаас мэдээллээ. За гоёлбагт эрх бүжийнхэн цэцэрлэгт халаалтын шугам цоорсонтой холбоотойгоор засварын ажил хийнэ гэлээ. За мөн өдрийн хагас дахин 6-гийн 1, 6-гийн 2 байрны цэвэр усны шугам цоорсон гэх дуудлага ирснийг Эрдэнэ тус дулаан түгээх сүлжээ орон нутгийн өмчит компани захирал Баатар шурх оролдоон дээр мэдгцэн. За эндээс харуул шугам шүлжээний чанаргүй гүйцэтгэл, иргэдийн дур мэдэн холболт хийлт, өргөтгөл улсын комиссийн хяналт муу, за өвлийн бэлтгэл ажлыг хангалтгүй хийсэн зэрэгс үүдэлтэйгээр нөгөө 50% усны алдагдaltaй аймаг хэд дахин алдагдлаа нэмэгдүүлэх, за айл өрхүүд нь хөхөө өвлийн хүүтнээр унтны усгүй халаалтгүй байранд хөлдөөс болоход ойрхон дүр зураг харагдаж байгаа юм а. Манай эзний шугам шүлжээн дээр бас нэг асуудал үүсэж байгаа нь манай шугам явж байгаа газар дээгүүр цахилгааны шугам явснараа бас асуудлууд нэлээд дагуулж байгаа. Үүнээс болоод бас шугамын хэвдрэл нэлээд нөлөөлж байгаа. Сая 6-гийн тэр Кувейтийн гудамжны уулуудаар гарсан аваар бол одоо нэг л эрх урууны дайтай хэмжээтэй газар цоорсон байгаа. Гэхдээ энэгээр бол одоо яг цооргоо чигээр байлгах бол энэ зам маань цаашлаад энэ шугам маань ашиглах хамж боломжтой болох юм өндөрлөл үүсэх байсан. За өндөр манай Эрдэнэ төвд бол нэлээд сайн болцоо үзүүлээд өнөөдөр энэ шугамыг бүрэн холбоо дуусна. Тэгээд маргааш бид нар бол газар шарны ажлыг хийм болох
ажилд орчих юм байна. За дээрээс нэмээ 6-гийн 1-2 хоорондох шугам одоо White House-ийн өөрсдөө бас энэ гагнуурын чанарыг жоохон чадваргүй хийсэн. Хоёрдугаар сүүлийн 10 жил хэрэгжилж байгаа шугамуд байна. Ерөөдөө одоо Кувейтийн гудамж гарсан хэвлэл 6 мм диаметртэй шугам шүү дээ. 6 мм зузаантай тий. Тэгэхээр зэрэг энэ маань бас энэ урт удаан хугацааны илэглэлийг даах чадваргүй байгаар хийгдсэн байж байгаа. За хотын шугамын гэмтлүүд хүндхэн асуудал болж байгаа энэ цаг үед иргэдийг хохироохгүй тулд Эрдэнэ төлөвлөр Эрдэнэ тус дулаан түгээгсүүлжээ орон нутгийн өмчит компани, Эрдэнэ булганы цахилгаан түгээгсүүлжээ төрийн өмчит компани хамтран яаралт арга хэмжээг авч ажиллаж байна. За хамгийн гол нь эдгээр гэмтлүүдтэй зэрэгцэн холбоо цахилгааны кабель шугам байгаа нь цаг хугацаа засварын гүйцэтгэлийг удаашруулж байгааг албаны хүн мэдээллээ. Оргил цаа мэдээллийн хөтөлбөр үзэгч та бүхэнд нэгэн баяртай мэдээг дуулгах гэж байна. За хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн асаргаа сувилгаа хамгийн чухал байдаг. За аймгийн хэмжээнд тгээс 6 насны 130 гаруй хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд байдаг юм. За тэгвэл тэдгээр хөгжлийн бэрхшээлтэй хүүхэдтэй эцэг их мөн бяцхан үүсгэд нэн шаардлагатай шийдлийг олсон сорхогтон сэргээн заслын төв шинээр үүд хаалгаа нийлээ. За тус төвийн нээлтийн үйл ажиллагаанаас бэлтгэсэн мэдээллийг хүлээн авч үзнэ. Манай аймагт хөгжлийн бэрхшээлтэй насанд хүрсэн 3500 иргэн 330 хүүхэд байдаг бөгөөд за түүнээс 130 нь тгээс 6 насны бага насны хүүхдүүд байдаг. За бага насны хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг нөхөн сэргээх, бэлдэржүүлэх, булчин суллах дасгал хөдөлгөөнийг сайн хийлгэснээр эдгээр хүүхдүүд бие даах чадвар цаашлаад ажил хөдөлмөр эрхэлж нийгэмд байр суурь эзлэх боломж нөхцөл бүрддэг юм а. Тэгвэл эдгээр хүүхдүүдийн бэрхшээлийг хамтдаа туулах сэргээн заслын сорхогтон төв шинээр үүд хаалгаа нийлээ. За анх энэхүү төвийг нээх санаачлахыг эц зоон сайтын сэтгүүлч Алтан цэцэг өнгөрсөн хавраас эхлэн хөөцөлдөж орон нутгийн төр захиргааны байгууллага Эрдэнэ төлөвлөр хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн эцэг эх асран халамжлагч мөн Орхон аймгаас улсын хуралд суугаа гишүүдэд тусалцаа дэмжлэгийн санал тавьж эхэлсэн их хичээл зүтгэл биелэлээ олж хөгжлийн бэрхшээлтэй бяцхан үүсэд шаардлагатай хөдөлгөөний сэргээн заслыг хийх төвийг нээж чаджээ. Тус төвөөр үйлчлүүлэх 130 гаруй хүүхдүүдийн дийлэнх нь буюу 67 нь тархины саажилттай. За бусад хүүхдүүд тулгуур эртний саажилт, түнхний мултралт, хэл ярианы хөгжлийн хоцрогдолтой, оюуны хомсдолтой байгаамаа. Эдгээр хүүхдүүдэд сэргээн засал барай хийхээс гадна тэднийг асран халамжлагч эцэг эхчүүд хоорондоо туршлах солилцож, бий болоод сэтгэл санааны тайвширлыг мэдрэх боломж бүрдэж байгаамаа. Ягаад сорхтон гэж нэрлсэн гэхээр миний охин ийм нэртэй. Тэгээд өнөөдөр итгэлийн модуримс байгууллагад 0-6 насны 130 гаруй хүүхдүүд хамрагдаж сэргээн засах үйлчлэгийг энэ төвөөр дамжуулан авах учраас энэ төвийг анх санаачлан 4-р сараас хойш явж байгууллаа. Тэгээд энэ төвийг анх байгуулахад ерөнхий санааг баасан хөвгөш өгсөн. Тэгээд ер нь одоо яг ийм хөтөлбөрөөс байгууллагыг авч явахад юу тулгамддаг, ямар хүндрэлтэй асуудал байдаг гэдэг зөвлөмжийг өгч энэ байрны асуудлыг шийдвэрлэх уламжлалыг бас аймгийн засаг дарга болоод бусад одоо нутгийн удирдлагуудад тавьсны үндсэн дээр аймгийн засаг дарга энэ байрыг одоо хуучин өрхийн эмнэлэг байсан байрыг манай байгууллагад гаргаж өгөөд мөн засрын зардлын мөнгийг гаргаж өгсөн. Тэгээд Эрдэнэ төлөвлөрийн зүгээс бас тодорхой хэмжээний дэмжлэгийг үзүүлээд уур хачтай хүүхдүүд бас тархины саажилт өвчнөр өвдсөн байгаа учраас дэмжлэг үзүүлж явж байгаа юм аа. Ер нь хөгжлийн бэрхшээл бол хүнд хилж ирэхгүй, өвчин ер нь хилж ирэхгүй хийсч ирдэг. Тийм учраас эхнээсээ үр хүүхэд гаргаж байгаа бол төлөвлөгөөтэй төлөвлөж үж гарахгүй бол дараа нь гарах эрсдлийг тооцоолох уус бас хөгжлийн бэрхшээлтэй болох магадлал Эрдэнэ хотын хэмжээгээр их байгаа болов уу гэж бас ажиглагдаж байгаа. Хүүхэд араал байдаг. Ерөөсө гадуур дотор ерөөсө явах юмдаа явж чадахгүй. Тэгэл үр хүүхэд араал хэцүү байдгүй. Нийгмийн сайн сайхны төлөө хийж байгаа буйны санал санаачлагад олон хүний тус нэмэр чухал гэдгийг тус төвийг ашиглалтанд оруулах ажилд гар бие оролцож тусдын болсон нөхөд удирдлагууд харуулж байна. Тодорхойлбол Орхон аймгийн удирдлагуудын зүгээс Эрдэнэ багийн өрхийн эмнэлэг байсан байрыг ашиглуулах болж засварт шаардлагатай 7 сая төгрөгийг шийдэж өгсөн бол Эрдэнэ төлөвлөр компаниас 8 сая төгрөгийн дэмжлэг үзүүлжээ. За сорхогтон төвөр үйлчлүүлэх хүүхдүүдийн хувьд ихэвчлэн гэр хороолол аслагдсан багт амьдардаг тул тэднийг зөөвөрлөх автомашин шаардлагатай байсныг ч мөн Эрдэнэ төлөвлөр шийдэж өгч явж байсан Альбарт маркийн автомашиныг хандивлжээ. За цаашид ч орон нутаг болон Эрдэнэ төлөвлөрөөс анхаарлаа хандуулахаа тус төвийн нээлттэд оролцож танилцсан дарга удирдлагууд ярьж байлаа.
За мөн Эрдэнэт телевизийн сэтгүүлч Балжин нэм санаачлаг гарган хөөцөлдөж Австри улсын олон улсын байгууллагаас нэг бүр нь $1500 үнэтэй хүүхдийн тусгай зориулалтын 6 ширхэг тэрэгцэр бэлгэлсэн. За хүүхдүүдэд нэн шаардлагатай хэрэгцээт бэлэг байж чадсан юм а. Баруун Австралийн хүүхдийн тэрэгцэр байгууллагын Монгол дахь одоо бас үйл ажиллагааг нь эрхэлдэг хүүхдийн тэрэгцэр төрийн бас байгууллага гэж байдаг. Тэр байгууллагатай эхлээд бол найз нөхдийн журмаар холбогдсон. Дараа нь бол одоо аль бие ёсоор хүсэлт тавиад манай Эрдэнэт хотод одоо хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд зориулсан ийм сэргээн заслын төв одоо нэгтгэж байна. Энэтэй уялдуулаад одоо маш олон хүн амын төвлөрөлттэй байдаг. Бас их олон хүүхдүүд хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн судалгаанд байдаг. Энийг харгалзаж үзээд одоо энэ манай хүүхдүүдэд тодорхой хэмжээний тоогоор энэ хүүхдийн тэрэгцэрийг бэлэглэх боломж өгнө гэсэн хүсэлтийг тавьсан. Тэгээ хүүхдийн тэрэгцэр төрийн бус байгууллагынхаа сайхан хүлээж авсан, судалж үзээд тэгээд Эрдэнэт хотод бол 6 одоо хүүхдийн тэрэгцэр явуулсныг өнөөдөр гардуулж өгч байгаамаа. Эрдэнэт үйлдвэр хамтран ажиллахад бэлэн байгаа. За тэгээд тийм ч учраас бид одоо энэ төвийг байгуулахад бас ирж үзэж санаа бодлоо солилцож зохих хэмжээгээр одоо хүссэн зүйлийг нь бид гаргаж өгч өнөөдөр ингэж хамтран ажиллаж байгаа. Цаашид ч гэсэн энэ чиглэлээр бас хамтран ажиллахад бид бэлэн. Ягаад гэвэл энд бас манай Эрдэнэт үйлдвэрийн 6 хүүхэд 6 ажилчны хүүхэд бас энд одоо бас энэ юунд хамрагдж байгаа. Тэгэхээр энэ дээр бол одоо бид үргэлжлүүлэн өшөө одоо энэ төвийг одоо өргөжүүлэх эсвэл нэмэгдүүлэх энэ чиглэлээр одоо хамтаа ажиллахад бэлэн байгаа. Итгэлийн мод төрийн бус байгууллагын сурхагтын төвд мэрэгжлийн бага эмч 1, за совилогч 1 ажиллаж байна. Улсын хэмжээнд жил бүр тусгай хөдөлгөөн засалч цөөн тоогоор төгсдөг учраас за шинэ төгсөлтөөс мэрэгжлийн хөдөлгөөн засалчдыг дадлагжуулан сурган ажиллах хүсэлтэй байгаагаа за тус төвийг үүсгэн байгуулагч Алтан цэцэг илэрхийлж байлаа. За сайн улс бүхэн дэлгэрэх болтугай. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн эрхийг хамгаалах дэлхийн өдрийг өгтөн за оюуны хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн дунд сагсан бөмбөгийн уралдааныг зохион байгууллаа. Тэмцээнд 8 байгууллагын 10 баг оролцож хурд хүч авахалж самбаагаа сорилоо. За тэмцээнд амжилттай оролцсон тамирчид оюуны хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн шигшээ багт орж за бэлтгэл сургуульд хийх боломж бололцоо бүрдэх юм а. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн өдрийг өгтөн Орхон аймгийн засаг даргын тамгын газраас хандлага өөрчлөлийг хамтдаа хөгжиж сарын аяныг зохион байгуулж байна. Аяны хүрээнд оюуны хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн дунд сагсан бөмбөгийн тэмцээнийг зохион байгууллаа. Тэмцээнд 8 байгууллагын 10 баг оролцож хурд хүч авах самбаагаа сорилоо. За өнөөдөр хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрхийг хамгаалах олон улсын өдрийг угтаад хандлагыг өөрчилж хамтдаа хөгжиж гэсэн сарын аяны хүрээнд сагсан бөмбөгийн тэмцээн зохион байгуулагдаж байна. Өнөөдрийн тэмцээнд нийт 9 баг оролцож байна. Мэргэжил сургууль үйлдвэрлэлийн төвийн баг, 8 дугаар сургуулийн баг, 1 дугаар сургуулийн баг, 7 дугаар сургуулийн баг, хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн эцгийн холбооны баг гээд нийт 9 баг оролцож байна. Өнөөдрийн тэмцээний зорилго бол оюуны бэрхшээлтэй хүүхдүүдийг спортоор хөгжүүлэх, тэдэнд урам дэмэх ийм үндсэн зорилготой. Тэгээд энэ тэмцээн маань 2 дахь жилдээ зохион байгуулагдаж байна. Өнгөрсөн жил хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн эцгийн холбооноос зохион байгуулсан энэ жилийн хувьд бол яг тусгай олимпийн сагсан бөмбөгийн 4-ийн хүрээнд явагдаж байгаа. Орхон аймгийн оюуны хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн төлөөлөл Зүүн Азийн тусгай спортын наадамд оролцсон сагсан бөмбөгийн төрөлд мөнгөн медаль авчээ. Тус тэмцээн бүгд найрамдах Хятад ард улсын Фужао мужид болсон бөгөөд энэ тэмцээнд 16 орны баг тамирчид оролцсон юм. Монгол улсын 7 хүний бүрэлдэхүүнтэй баг 22-оос 35 насны ангилалд өрсөлдсөн бөгөөд алтан медалийг Хятад улс, мөнгөн медалийг Монгол улс, хүрэлт медалийг Хонконг улсын баг хүртсэн байна. Энэ тэмцээний дасгалжуулагчаар 8 дугаар сургуулийн багш тунгалаг явсан бөгөөд за хөгжлийн бэрхшээлтэй тамирчдыг бэлтгэх арга зүйн сургалтанд хамрагчээ. Ингэснээр Орхон аймагт сургууль явуулахаар бэлтгэгдсэн анхны багш болж байна. Тусгай олимпийн энэ тамирчдыг хүмүүсийн хандж байгаа хандлага нь арай өөр. Энэ хүмүүсийг тоглож чадахгүй, чаддаггүй гэсэн ойлголт байдаг. Тэгэхээр энэ хүмүүсийг одоо ингээд сагсан бөмбөг заагаад юм уу спортоор хичээлүүлэхэд чаддгийм аа, энэгээр өөрсдөө хөгжүүлж болдгийм аа гэдгийг одоо энд сурах гэж, хийх гэж энэ чиглэлээр ажиллаж байна л да. Тэгэхээр яг үхээр энэ хүмүүс спортоор хичээллээд ингэж явснаар нэгдүгээрт энэ хүмүүс өөрсөндөө их ихтэй болно. Хоёрдугаарт нийгэмд хүмүүстэй харьцсан хүмүүсийн нөгөө нэг одоо буруу ойлголттой байдаг хандлага эрс өөрчлөгдөнө гэж бодож байгаа.
Тиймээс эх оноос эхлэн оюуны хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн шигшээ багийг бүрдүүлэн бэлтгэл хийх гэж байна. Тиймээс энэ тэмцээнээс шалгарч төрүүлсэн тамирчид энэхүү шигшээ багт орон бэлтгэл хийх юм. За хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд ихэвчлэн өөрсдийгөө нийгмээс тусгаарлаж ганцаарсан байдгийг судалгаагаар нотлогдсон. Харин спортоор хичээлснээр багаар ажиллах чадвар нь нэмэгдэж, нийгмийн харилцаанд идэвхтэй оролцох, итгэл үнэмшил нь нэмэгдэх, цаашлаад хөгжих зэрэг олон талын ач холбогдол гарах юм. Чухлыг шударгаар шуурхай өргөн нүрээтэй Оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээнд хүрээд өндөрлж байна. Мэдээллийн төгсгөлд ус цагуур орчны шинжилгээний газраас ирүүлсэн цаг агаарын мэдээг хүлээн авч үзнэ.